хүн тэрэн амарцсан уу? Таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уух зур радио нэвтрүүлэг. Самцхан өрхөмд сонсогчдоо та бүхэн амралтынхаа өдрийг хаягдахтаа сайхан өнгөрүүлж байгаа гэдэгт итгэлтэй байна. Их Монгол радио сонсогч та бүхэндээ зохиолч Зэрчин овогтой үүр цайхын их хүн бодит амьдралаас сэтвэлсэн хайрын туучийг хэсэгчлэн хүргэж байгаа. Ингээд өнөөдөр та бүхэндээ 3 дугаар хэсгийг хуваалцъя. Их хүн бодит амьдралаас сэтвэлсэн хайрын тууч 3 дугаар хэсэг. Бэр хэсэг яваад амьсгаадахад гидсэн доторх хүүхэд нь хүчтэй хөдлөн хөлөөд хэрч ээжээ жаахан амрыг гэж хэлэх шиг болоход энэ чулуун дээр жаал сууй байц гэд урд нь нөхөртөөгөө уулздаг байхдаа нөмөрт нь сун эргэлдэж байсан халуун нартай үед сүүдэрт нь хөөтөн салхитай үед нөмөрт нь тойрч суухад эвтэйхэн нилээн том ханхайсан сүрлэг чулуурууд өхөн очин амарлаа. Удаан сууж болохгүй байхаа. Айгуу бол жигнэсээ чон нохоо гарч ирээд хон төвөөгээд хайчихна. Хөөрхий биднээс хамааралтай хідэн буянтай сүрэг минь гэж амандаа хилэн ар шил нүрээр нь тасралтгүй туслах хөлсөө хормоогоо татан арчиж хичээл гих шидэт тарина амандаа өглөө. Гэнэт уулын орой талаасаа хоннууд нь бөөгнөрөн эргэж ямаануудыг нь ча гэх эрэгтэй хүний дуу сонсогдсон хонин сүрэг нь чанга хашгиран урд талын дулаахан хөндөй рүү залах гэж оролдох хүнийг өндийж байгаа цайтар харвал баянд орж алаг морой өөр нэг морьтой хамт хөдөлж гисэн яваа харагдав. Ямар баянтай хүн бэ? Ашгүй те. Чаахан амраад авъя гэж бодоод сууж байтал хэсэг зүрмэлж гэжээ. Бэр олон хүүхэдтэй болчихсон нөхөр нь бололтой нэг хүн цааш хараад сууж байх юм аа. Араас нь харвал цэрэгт явсан нөхрөөс нь арай намхан доо бахим хүзүүтэй улаан царайтай том гэцтэй бололтой хүн сууж байна гинэ. 9 хүүхдийн 4 нь ээж дээрээ 5 нь аав дээрээ очижсэн тоглоод л босоод нөхрийнхөө царайг харах гэхээр л эргээд буруу харчгаад суугаад байх юм. Миний алаг нүтэн хүү хаав нь гэж хайхаар харагдахгүй. Дандаа өөр хүүхдүүд ээжээ аава гэж гүйлдээд хүзүүгээр нь тэврээд л. Нөхөр нь цааш хараад сууж байгаа мөртлөө учиргүй их мах чанаад бирлүү хүүхдүүдээрээ өгүүлээд ээж нь эхлээд идэг. Миний хүүхдүүд дараа нь дээрээ гэдэл цааш хараад суугаад байх юм гин. Гайхаш тасарсан бэр өөх алгалсан сүүжнээс ганц 2 огтлоод үлдснээс нь том огтлон хүүхдүүд дэн өгч. Гүй нөхөр маань ингэхэд яагаад мах идэхгүй? Надад дээжийг нь өгöd байгаа юм болоо гэж гайхсхийн та мах идэхгүй мө гэхэд би болоогүй. Буйнаасаа эхэлж чамдаа өгөхгүй бол энэ олон хүүхдүүдийг минь төрүүлж гаргаж чадахгүй шүү дээ. Сайн идээд ав гэж хэлээд цааш хараад л суугаад байх юм. Гүй мөн сони шүү. Миний ханы билүү гээд нулимс сунхан урд цагийн хэцүү явдлаа бодон хөлсөө арчих гээд хормоохоо таттал хажуу тийшээ догсхийн биеийн налахад сэрчихлээ. Ямар хачин зүудвэ
зөөрөмглөх хооронд ингэж зүтлээд багтаа яах вэ гэж бодонгоо босоход би энэ учиргүй хөнгөрч бас түрүүнээс хойш өлсөд байсан гидсэн гайгүй болж цадсан юм шиг мэдрэмж төрч сайхан болсон байлаа. Бэрийн бие хөнгөрч хүүхэд нь бас унтж байгаа бололтой чив чимээгүй хөдөлгөөнгүй байлаа. Уулын урд байх салхигүй намуухан хүндий рүү хонин сүргийг нь доржгаа залж хаад морио унаад нөгөө морио хөдлөн ирж яваа харагдав. Хортон манай аав баянд орчид ном уншиж өг сан тавьж өгнө гэд залагдсан явдаг байж үлээ. Аавыг алга болсноос хойш хаяа манад шүлний хон өгдөг сайн ах шүү. Баянд орчиг нэг удаа ирэхэд ээж уйлаад миний ханта хоёрыг сайхан найзууд байсан болохоор надад чамайг харахаар нөхөр минь бодогдоод хэцүү юм. Хүн амтэн чи юу гэж бодох юм бэлээ? Битгий байн манахаар ирээрээ гэж хэлснээс хойш доржгаа сэмхэн хүн амтнаар шүлний юм явуулдаг болжээ. Ер нь баян доржиг хүмүүс буйнам дэлгэрсэн. Зүгээр шахуу сууж байхтал мал нь өсөж байдаг айлгээд тэднийхт ойр дотн хуршуу явахыг ирмэлцэж хүүхдүүдтэй нь хүүхдүүдээ найзлуулахыг дуртай байдаг боловч тэднийх тийм ч олон айлтай ойр байж хүүхдүүдээ айлын хүүхдүүдтэй найзлуулж нөхөрлүүлж байсангүй. Ганцхан бүсгүй аавынхтай л тун ойр дотн байж тарган шар охиноо энэ бүсгүйтэй найзлуулах дуртай байж үлээ. Ингэж хэсэг болсны дараа охины аав нь эргэж ирэхгүй гинэ гэсэн яриа дуулдаж эхэлснээс хойш 2 жилийн дараа ээж нь өөр нэг лам хүнтэй дэр нэгтгэж өдий болтол охин мөрийн өсөжээ. Лам аав нь охиноо өгөх тун дургүй байсан ч өөрөө зүтгэсээр байж нөхөртөөгөө суусандаа одоо л буруу юм хийснээ ойлгож эхэлж байгаа юм. Хүний чанар явсан байж танигдана гэж ямар үнэн үгүй. Эхлээд ихнэрээ дандаа өмөрдөг байсан ч хүүгийн төрүүлээд 2 нас хүртэл багссаар ээжийнхээ талд орж нэг ч өмөрсөн үг хэлхээ болсонд нөхөртөө тэрхэн үедээ гомдож байгаад л мартчихдаг байв. Бэр хүмүүст ер нь муу санаж чаддаггүй тул хадам ээжигээ аавыгаа ер нь өөрт нь муу хандсан хинийгч тэгсгээд л уучлж өөртөө буруу өгч явдаг удмын тийм цайлган зантай эмэгтэй байлаа. Доржгой дөхөн ирж морноосоо буун 2 морио цулбуураас хөдөлсөөр ирж хажууд нь завлан суугаад ганц агаргаснаа Монгол гутлынхаа толгойд түг гэж зохиж доторхийг нь цэвэрлэж эхлэхэд түрүүнээс хойш суухыг нь хүлээж байсан бэр сайн байна уу та? Сайхан зогсож байна уу? Яаж уул руугаар шидэн оноо эргүүлдэг юм бэлээ гэд гидсэндээ жаахан төөртөж байтал ашгүй та тусаллаа. Одоо ч ишигээ алхаад очиход амархуу болч тээ гэхэд доржгоо дуурахгүй түг гэж Монгол гутлын улан дээр ганцныхаа толгойг доош харуулan цэвэрлэж дуусаад сайн. За ахи охин сайн явж байна уу? Үгүй ингээд сайн явж байна уу ахта яах вэ? Тогоош гэдстэй хүн хэцүү л байгаа шүү дээ. Гэхдээ цаадуулчин чамд өмчих мөр өгчихгүй л байна уу? Харамчсан дэнцээ шүү. Уул бүрхсэн их хадуутай мөртлөө унах мөр олддгүй гэж сууж байж мэдхэл хүмүүс. Миний охин төртлөө энэ мороор хөл залгуулж бай. Уг нь чиний мөр байгаа юм аа. Аав нь надтай найзлаж нөхөрлөж байхдаа миний хүүхдүүдэд ганц 2 мөр хадгалж угаарай гэж хэлэхэд нь чамд зүсэлж өгч байсан даагалта. Миний найз ч хөөрхийдөө төмөн амтнд тус хүргэж явсаар байгаад энэ хухай харамч хадмын чин матасаар баригдсан юм шүү дээ.
Ямар үлийн үрээр миний охин эдний хүүтэй суурдаа. Чамайг эднийд бир болж ирэхэд би хідэн хатуу үг хэлмээр санагдсан ч хүний амьдралд оролцоод яхав гэд чимээг өнгөрөөсөн. Гэхдээ одоо бодоход хухай харамчийнхны улаан нүрэн дээр нь хідэн үг хэлмээр л санагддаг. Танаа аавч нь малын манзрагч манад айлдаж өгснөөс хойш энэ хідэн мал маань илдөө гайд үтгэрт өртөхгүй хангалттай сайхан өслөө. Уг нь жил болгон л ирж айлддагсан. Одоо ч би ямар өөр хүн амтан авчрах биш дээ. Тэр буюу миний мал маллах арга ухаан, хүн хайрлах, таних эцэг өвгдийн үлдээсэн захаасаар болоод л байна. Охиндоо хэдэн мал тасалж өгнө. Чи ер нь эднийхээс явбал яасан бэ дээ? Ах минь, та ч юу ярина вэ? Намайг явуучаар энэ хідэн малыг чинь харж хандах хүн байхгүй, хоёр хөгшин балрах байлгүй. Ядаж хүүг нь ирэхээр болъё доо гэж бодоод шүтээ зуугаад зүтгээд л байна гэж хэлээд тасралтгүй өрсөх хөлсөө урд хормоогоо татан арч ядсан. Ашгүй ах та над дунаа авчирч өглөө. Би давхар учраас эмээлийн бүүрэгэнд гидс чаахан тэглээд байдаг юм. Гэхдээ харгалаад уннааха гэхэд охин минь би хасаг эмээл тавьсан байгаа үстэй. Урд бүүрэг нь жирэмсэг хүнд зориулж зориуд намхан хийсэн юм аа. Санаа зовлтгүй. Төрн төртлөө унаж болно. Гэхэд алаг морны цаагуур орж эмээл нь харагдахгүй байсан хээр морийг өндийн харвал нээрэл давхар биетэй хүн унахад эвтэйхэн эмээл харагдлаа. Үргэлжлэл би зохиолч Сэрчин хөгтөө үүр цаах. Зохиол их хүн бодит амьдралаа сэтгүүлсэн хайрын тууч. Өгүүлэгч Хос баяр, дууны найруулагч Цэнтава. Их Монгол радио 2020 он. Сонсогч та өдрийн цайгаа уучгаад төр чулуу ажилласаа хүн тэрэн амарцсан уу? Таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уух зур радио нэвтрүүлэг.